байна уу хүүхдүүдээ? Сайн байна уу? Эрүүл биетэй, энэрх сэтгэлтэй, итгэм хэлтэй их олон хүүхэд болно. За бид бүгд түрүүчийн хичээлээр юу үзлээ хүүхдүүдээ? Юу хийсэн? Юу хийе? Эсвэл гоё хэмжээ. За тэгэхээр зэрэг бид бүхэн ийм хичээлийг хэдэн 7 хоног судлаа? 7 хоног судлаад одоо бид бүхэн бүтээлээ хамгаалах гэж байна, тийм ээ? За бүтээлээ бүгдээр нэгдүгээр багаас эхлэе. Хамгаална. За нэгдүгээр багийнхан гараад. За сайн байна уу? За бид нар болохоор энэ төсөл ажлыг болохоор 7 хоног хэрэгжүүлээд одоо төсөл ажлыг хамгаалах бэлэн болсон байна. За юу бүгд болохоор манай болохоор хувцснуудаас юу бүгд сонгож авсан. Юу бүгд болохоор анх ингэж 1090 онд гэж анх үүсчихсэн. 1090 онд үүсэхдээ болохоор доогоороо ингэж ороод бэлгүүсээ ороод дээгүүрээ нөмрөг өмсдөг байсан. 1090 онд болохоор хувцсанд болохоор ямар ч оюут зүйлгүй байжсэн. Орчин үед гэх юм бол хийцэн нөөшлөдөж тэгээд өөрийнх нь тэр таатай нөхцөл нь өөрчлөгдөж өмд болон цаг цаж өөрчлөгдсөн. Юм хийхдээ дөрвөн шаардлага байдаг. Хэрэглээний шаардлага, гаазын шаардлага, эдийн засгийн шаардлага, засгийн шаардлага, гаазын шаардлага гэж дөрвөн шаардлага байна. За бид болохоор материалыг өөрийн гараараа биетээ өөртөө ингэ материалыг сонгоод янз бүрийн өөртөө тохирсон хэмжээндээ материалыг сонгож ирэх юм бол эдийн засгийн үнээс арай илүү доогуур тусна. Хэрвээ даавга юу бэлгийн юу бүр дэлгүүрээс худалдаж авах юм бол эдийн засгаас илүү дээгүүр явах юм. Тэгээ бид нар болохоор юу гэх юм өмсөхдөө ахмад настай хүүхэд гэдэг. Бид нар болохоор хүүхэд насны дээр болохоор чөлөөтэй гоёлын тийм гоё чимэлтэй байдаг. Ахмад насны нь болохоор тийм шодоо юу бүх тэгээд гоё чимэлтэн баг тийм юу гэсэн юм байна. Юу бүгд болохоор манай болохоор юу бүгд хийхдээ одоо манайх юм Мэдээлэл яаж цуглуулсан хүүхдүүд? мэдээлэл болохоор компьютер, ном, сонин сэтгүүлээс үйлдвэрлэсэн байгаа. Интернетээс судалж мэдээлэл судалсан байгаа. Тэгээд юу болохоор манайх болохоор гарын дорх материалыг хийсэн тул химийн гаралтай гэж үзсэн. Ягаад гэвэл нь ялгаантай тэгээ химийн гаралтай. Анхны төрлийн хөвсөд гарын дорх материалыг хийж байна. Жишээ бүзэр, шүүр, бүм хэмтэй данилаа хийж байна. За чимэл болно. За тэгээд одоо энэ юу хийхдээ одоо үндсэн төрийн гэж аргаар ингэж биеэс хэмжээ авдаг. Биес ямар хэмжээс авах вэ? За биеэс хэмжээ авахдаа болохоор энэ одоо хамгийн нарийн хэсэг буюу бэлгүүсний тойрог авта хамгийн нарийн хэсэг буюу бэлгүүсээр ингэж хэмжээ авах. За болохоор өвдмний тойргийг авахдаа хамгийн өргөн хэсэг буюу гэж хамгийн өргөн хэсгээр аваа. Гэтэ хийж чарах усны буруу заа. Тэгээд за одоо 3 дахь нь болохоор шуудлын өвдмийн өндрийг олгож байгаа. Шуудлын өндрийг олгоход хамгийн нарийн хэсэг буюу бэлгүүсний тойрогоос хамгийн өргөн өвдмийнхаа тойргийн хоорондох хэмжээсийг аваа ингээд Өвдмийн бэлгүүснээс хамгийн өргөн өвдмийн цэг шаан байгаа шүү дээ. За өвдмийн цэг. За чидээ өвдмийн цэгээ хэдэн сэж үзье. За өвдмийн цэг хийж байгаа. За тэгээд одоо юу бүгд хамгийн нарийн хэсэг буюу бэлгүүснээс доош хүрсэн хэмжээгээр юуны хэмжээг авчихлаа. За юм хүний тарыг байгуулахдаа Юу бүхний хэлбэрүүд ямар хэлбэрийн юу бүхнүүд байдгийг. миди, макси, Мини. мино. Макси нь болохоор илүү манай болохоор миди загварын миди хэлбэр юу бүх тэр нь болохоор өгөхөөр татсан юм байна. За ямар юу бүхнүүд байдаг нь алиг хизээд ихтэй. Одоо бид нар болохоор авгаар төрлийн юу бүх нөтрөө болохоор маш олон төрөл байдаг. Гоёлын юу бүх, гэр ах уу юу бүх. За тэгээд одоо
За үзлэг өөртөө тохирсон авангард төдий юб гэх юм дээ. Тэгээ манайх болохоор авангард төдий юбгийг сонгосон. Яагаад гэвэл авангард төд нь болохоор өөрийнхөө хүссэн юугаараа чимгэж болно. За тэгээ хүссэн газар өмөрч болно гэж их өрмөц эцтэй учраас авангард төдийгээс. Юбны төрлүүд гэдэг. Тийм ээ, меди юб гэж одоо ямар юб хэлээд байгаа та нар юб нөхөр өгдгөр татсан юм хэлсэн. За тэгээд цаашаа Макс нь болохоор өөртөө юб хэлсэн. Миний нь болохоор хит богн. өдгөөс тийм. За цаашаа. За юбны торын болохоор энэ юбны юу вэ? Шугамд нь болохоор өөр гэсэн юутай нэртэй нэртэй энэ болохоор бэлгүүсний юу энэ болохоор бэлгүүсний шугам. За юуныхаа эсвэрийг гаргахыг тайлбарлаарай. Юуны эсвэр гаргахтаа болохоор дөрөв цэгээс цэг торыг барихтаа дөрвийн б цэгээс б1 цэгийг олохдоо болохоор өгжигнийхаа тойргийг 2 тоо аваа. За болохоор б цэгээс энэ болохоор юбны урт гэсэн. Хүн болохоор юбныхаа уртыг хүссэн хэмжээгээр авч болно. За тэгээд б цэгээс б2-ыг олохдоо өгжигнийхаа тойргийг 2 тоо хуваагаад нэгээр хийсэн. За танаас нь шугам нь болохоор дундад цэг дээр 1-ээс 1.5 гээд дундад цэг дээр нь хэмжигдэнэ. Тэгээд B2 цэгээс дээш 1 см өргөж B3 цэг дээр дайруулаад шинээр юу яа? Шинээр 1 см дээшээ явж үзэх нь юу авч өгч байгаа вэ? B2 цэг гээд дээшээ юу авч өгч байгаа вэ? B3 ингэж хажуутайг нь үүч. Эсвэр өргөсөж. За одоо хажуугийн ойдлыг өргөсгөж өгч байгаа тийм ээ. За цаашаа яваарай. тэгээд одоо энэ шугамын нэрийг гэвэл энэ болохоор хэлбэрийн шугам, энэ өвдөгний шугам, энэ хормой шугам, энэ болохоор тэнгэрийн шугам, энэ хажуу ойдын шугам, энэ арын гол шугам. Одоо шугамнуудаа нэрлэж дээ тийм ээ. За Афасра тэгэр юу тэвсэх хаана юу? Тэ юу тэмдэглээд байгаа? Танасны байдлыг тэмдэглээд танасыг тэмдэглээд тийм ээ. За тэгвэл танасны уртайл юм бэ? Танасны уртайл юм бэ? Тэгээс танасны уртын хэмжээ хэдэн сантиметр байдаг вэ? Нэгээс 1.5. Танасны урт 12. Танасны өргөний нийлбэр гэлээ. Танасны өргөний нийлбэр болохоор 3. За ингээд хагастай гэж явах учраас 1.5. Тэгээс 2 тийшээ тийм ээ. За шүү. Эдгээс асуух юм юу вэ? Бүгдээ. За багууд асуугаарай. Асуух юм юу вэ? Нэгнээс асуух мэдээлэл юу олж авсан байна та нар тийм ээ? Амсын мэдээгүй мэдээлэлээс юу олж авсан байна уу? За асуух юм байна уу бүгдээ? Шин мэдээлэл нь болохоор түүхээс нь шин мэдээлэл авсан. Асуух зүйл нь болохоор илүү гоё чимэглэл тэрийг сурч авсан. Асуух зүйл байна. За илүү гоё чимэглэлтэй байна тийм ээ. Тэгээд энэ түүхээс нэг шин мэдээлэл авсныг мэдээж авсан байна. 2 дугаар ширээ. За 3 дугаар ширээ. Авангард төдий хүний онцлог. За онцлогуд нь болохоор 6 хэмжээ тийм ээ. За тэр урагшаа төгсөжтэй эднийг бол тийм ямар материалаар хийсэн өөрсдийгөө Манай болохоор гарын дорх материалаар хийсэн. Гарын дорх материалаар хийсэн. Одоо манай болохоор химийн ялаатай учраас химийн гаралтай гэж амьдна. За тэгээ авангард төрөл нь болохоор өөртөө хүссэн хэмжээгээр манай болохоор ингэ даруухан байдлаар ингэ чиглэсэн. Паандер хажуудтай ингэ цацтай. Тэгээд хүн болохоор өөртөө хүссэн юугаар чимгэж болно. Цэцэг наач одоо тэгээ зүү уус гэж яаж ороож шүүл суудыг шигтгэж байна. За ингээд нэгдүгээр багийн тийм ээ төсөлт ажлаа амжилттай сайн гэж хамгаалсан нэгдүгээр багийнхандаа бүгдээрээ за бүгдээрээ хоёрдугаар багийнхаа бүгдээрээ
бид нэр дизайн технологийн хичээлээр 7 оны үзсэн хичээлийнхаа тайлбарыг өнөөдөр гаргаж байгаа. Манай гоо болохоор юбгийн дотроос ахуй зориултын юбгийг сонгож авсан. Ахуй зориултын юбг нь бол энгийн чамин хийх загвар байхгүй. Тухайн хүний зүгээр загвар юу сонирхолтой нийцэл байхад тэр хүнтэй зогсчихдээ өдөр тутмын юбг байгаа. За мэдээж бидний тулгамцсан асуудлыг тодорхойлсон. Асуудлын хэрэгцээг тодорхойлоход 4 шатаар явсан. Хүмүүс нэг юбгийг болохоор гадуур зүгээр гоё чимэглэлийн байдлаар өмсдөг гэж боддог. Харин бид нэр эсрэгээр нь ахуй зориултай гэртээ өмсөх шийдлийг хангаж бүтээсэн байгаа. Юбгийн тавчхан түүхээс гэмээр юбгийн эртний хүмүүс эртний хүмүүс нь болохоор дааваараа хэрэгжижсэн дээгүүр айрын нөмөр хэрэгжижсэн. Харин тэр юбг маань эртний үеэс хүмүүс маань банзал гэж нэрдэг байсан. Юбгийг хүмүүс цаг өдөртөө тааруулан сольж байгаад одоо эртнийчүүд Шотланд хэрэгжиж байгаа. Биес хэмжээ автаа дөрөв үнсэн хэмжээгээр авдаг. Нэгдүгээр болохоор бэлхүүсний тойрог хэмжээ хамгийн нарийн хэсэг буюу бэлхүүсээр нэг тавьж байна. Тэгээд тэгээд тэрийг хит чамд биш нэг хуруу арга зарж авна. Хоёр нь болохоор үсний тойргийн хэмжээ буюу хамгийн өргөн хэсгээр нь. Тийм үзэгнийхээ цэгийг харуулаад гişгэн. Жохон татаж өгөө. Хавсан урал ороош яваад. Одоо тэгээд дараа нь болохоор юбны хавртыг болохоор бэлхүүсний тойрог буюу хамгийн нарийн хэсгээс хүссэн хэмжээгээр авна. Дараа нь болохоор суудлын дээр болохоор биеийн нарийн хэсэг буюу бэлхүүснээс үзэний цэг батлаа авдаг. Ингээд юу юм юм жаа. Мэдээж манай Монгол аав эрс тэрс уур амьсгалтай учраас юбг нь 4 үйлрэлээр зохицуулж өмсдөг. 4 үйлрэл нь болохоор 100 өгөл хавар дамар гэсэн 4 үйлрэл байгаа. Тэгээд энэ бас 4 үйлрэл нь болохоор 5 шаардлага тавьсан байгаа. Энэ болохоор нэг үйлрэлээр хувцсан дөрвөл тийм ээ. Хувцсан үндсэн 5 шаардлагыг тавьдаг тийм ээ. Илүү дахин шаардлага нь цэвэр байгалийн даав материалаар хийгдсэн байна. Нэгдүгээр хоёрдугаар болохоор технологийн шаардлага хангагдсан байна. Хэмжээ нь яг таарсан байна тэр хүнд өөртөө. Тэгээд эдийн засгийн шаардлага нь болохоор зах зээлийн үнээс жоохон дуугав. Гол шаардлага нь болохоор нарийн эсрэгтэй өөрөвч чиглэлтэй. Хавтлахаар эдлэгээний шаардлага нь огт өөрчлөгдөхгүй. Зориулалт нь болохоор өдөр тутмын тэгээд хэлбэрийн тарбыг материал нь болохоор торгон чимэглэлийн нөгөө тооц паттерн юу товч хурцаар чимэглэж болно үгүй. Тэгээд юбгийн загварууд нь юбгийн хэмжээ загварууд нь болохоор микро, мини, меди, макси гэж явдаг. Хэмжээ нь болохоор микро нь хэд борон меди нь үгээр татсан байна. Тэгээд мини нь борон макси нь орж явдаг. Тэгээд материал нь болохоор торгон ба туу зориулдаг. Тэгээд нэхмэл давуу бүгд дав. Насны ангилт нь тэгээс 10, 10-аас 18, 18-аас 50-наас 50 насаас дээш гэж байна. Тэгээд өдөр тутмын юб нь болохоор хүүхдийн юб, өсвөр насныхан насны хүнчид хамт насны гэж байна. За та нар ухааны зэрэг ийм хэлбэрийн юб өнөөж байдгаа гэдэг үзээ сонгоод авсан юм тийм ээ. Тэгвэл та нарын хол ямар хэлбэрийн ямар сүлээтэй юб вэ? Макси. За ямар сүлээтэй? Тарбиц тийм ээ. За сүлээтэй. Аваад гэсэн чинь насны ангилаар орж болохоор аваад чинь өөр хийгээ урттай орлого болохоор аваад тэгээд максаар явуулж байна. За танаа хол тэгж авсан байна тийм ээ. Тэгвэл ямар төсөөр сүлээтэй тэмдэглэдэг юм бэ? Ер нь бол хуцсны сүлээtүүдийг тэмдэглэдэг шүү дээ. Бид нэр уртлын нэгдүгээр үлрэлт хичээл үзчихсэн тийм ээ. Үсгээр тэмдэглэдэг. Өшөө ямар юм аа төсөөлсөд дүрсээ? Өшөө тарбиз гурвалж тэр чи юуны дүрсээ? Геометрийн дүрсээ бас хуцсны сүлээтийг тэмдэглэдэг байна тийм ээ. Энийг бид нар хэдгээр үлрэлт үзлээ хүмүүс дээ? Нэгдүгээр
нэгдүгээр үлрэлд үзсэн шүү дээ. Тийм ээ тэр сүлэтээс энийг гаргаж иж юуг эсгэж юугийг ойж ажиллаж байна. Тийм ээ. За дараа. За хүүхдийн өвгөн болохоор загвар дизайн чиглэл нь илүү чанар тод өгтэй байвал хэрэглэгчийн сэтгэл санаанд нийцсэн байх хэрэгтэй. Өсвөр насныхны өвгөн болохоор тухайн үеийн мод чи загварыг хангасан байх. Насны хүртний өвгөн болохоор биеийн галтрыг илүү тодорхой гаргаж өдөрнөөс дээгүүр цулгаад байх. За эсгүүрээ яриа бүгдээрээ. За яаж эсгүүрээ яриа. Аскур дээр эсгүүрээ тэрүүн дээр ярьж. За мэдээч йогыг гаргахдаа эсгүүр бол гол чухал үүрэг гүйцэтгэдэг. Хүн өөрийнхөө өөртөө тохирсон йогыг гаргахдаа тодорхой бэзэгээ сонгож, хүссэн бэзэгээ сонгож аваад бэзэгээсээ бэлгөөсний урт болох B1 цэг үртэл сонгож аваад B1 цэгээсээ доош хүссэн уртаа 20 уртыгаа ингэж сонгож аваад. За 20 урт нь болохоор B1-ээс H1 цэг үртэл ингэж тодорхойлж авна. Ингээд гадна талын тор байгуулж суулын өндрийг авахдаа B-цэгээсээ өгзөгний цэг хүртэлх хэмжээсээ тэмдэглэж аваад энэ өгзөгний тойрог гарч ирнэ. Өгзөгний шугам гарч ирнэ. За тэгээд шугамнуудаа нэмэлдвэл эдлийн өргөн, арын гол шугам, хажуу ойдлын шугам гэж энэ өгзөгнийх битгүүс хормой гэж шугамнуудаар. За танасны барилгыг арын эсгүүрээ танасны барилгыг яаж тодорхойлсон байна? Ямар төмөөгөө тодорхойлдог вэ өгдөө? Танаас чинь Б тэгээд Б-ээс Б4-гөө хоёртой байна. Зөв өгдөө. Зөв Б-ээс Б4 хоёртой хаваа. Тийм ээ? За танасны өргөний хэмжээ. Өргөн 3 см зэрэг. За 3 см. Тэгээд хоёр талдаа хувааж өгтөө 1.5, хоёр тишиг 1.5-аас хэмжиж авдаг. За ташааны даралт харагдаж байна тийм. Энийг яаж гаргаж өгдөг вэ? Ташаагаа дагаж даралт гаргаж өгдөг тийм ээ. За энийг яаж гаргаж өгдөг? B-цэгээсээ B2 цэг хүртэл шулуун аваад тэгээд дээш нь нөгөө хажуу ойдлын шугам аваад энэ Б-ээс энэ ташааны даралтыг яаж гаргаж өгч байна? B2-өөс O2 хүртэл. Зүгтээ. Тэгээд наадах чинь мөрийн шугамар ховсон харагдаад байгаа үстэй тийм ээ. За тэр яаж гаргаж тойргоо хоёрдоо аваад нэг. B2 цэгээс 2 тишээ сантиметр аваад түүнийгээ доошоо O2 цэгтэйгээ холбоод. За хүүхдүүдээ тэгвэл ташааны даралтыг яаж гаргаж өгч байгаа вэ? Бэлтгүүсний B2 цэгээсээ O2 цэг хүртэл. За B2 цэгээс O2 цэг хүртлээ яаж мөрийн шугамар яаж холбож байгаа вэ? Зөв юу ихлээд яах юм? Энэ ямар цэг байгаа юм? Энэ B4 цэгийг юутай холбож байгаа л өгдөө. Хоёртой шулуун шугамар холбож байгаа тийм үү? За тэгээд эндээсээ яаж байгаа юм? Харин яаж мөрийн шугамар холбоод ташааны даралт хийж өгч байгаа? Тэгээд шаттай бид яг гол нь B4 2 цэгийг 2 тэнцүү гэсэн байгаа. За голоос нь хэдэнсээ тэгэхээр босгоод байгаа лээ? Нэгээс 1.5 см авах хэрэгтэй босгоод мөрийн шугамар холбож байгаа. Тийм ээ? За энэ болчихж байна. бэлхөөс нь нөгөө өгзөгнийхөө тойрыг бодвол арай илүү нарийнхан байдаг учраас дээр нь танаас гаргаж өгнө. Танаас нэг болохоор тогтсон 3 см-ийг 2 тишээ 1.5-аар аваад арын нь болохоор арай илүү тогтсон байдаг. За тэгээд эсгүүртэй гаргаад ойдл гарч ирдэг. За дараагийн Юуны технологиг ойлгохдоо 4 ойд идэг. Бид нар тэр 4 ойдыг болохоор цаасаар гаргаж өгсөн байгаа.
Нэг нь болохоор хазрах хоёр буюу юу хүний хажууг хоёр. Юу хүний хажуу гоё. Хоёрд нь болохоор дан дарж байгаа хоёр буюу ил даа цахилгаан хоёр. Цахилгаан. Одоо гурав дахь нь болохоор эмжих ба дал пантаг хоёр буюу бүс хоёр. Дөрөвт нь болохоор эрүүг битүү нууж хоёр буюу хормог хоёр. За тэгвэл юу хоёр ихэнд хамгийн дөрөнд юу хийх юм бэ юу хүний? Хажуу. Юу гэнэ хийдэг лээ? Юу хүний юу хийдэг вэ хамгийн дөрөнд? Ятар энэ юу хоёр ихэнд лагийг эднийхэн гаргаад тавьсан байгаа тийм ээ? Хамгийн нэгдүгээр юу хийж гэнэ хүүхдүүдээ? Зургаар гаргацсан бай тийм? Зургаар ингэ гаргасан байгаа тийм ээ нөө? За тэгвэл хамгийн дөрөнд юу хийх? Өшөө зургууд дээр чи харагдаад байна шүү дээ тийм ээ? Харагдаад байна. Танаас нуулаас энэ хамгийн түрүүнд ихлээд ойдөг байна. Тийм ээ? За танах тэр нарийн юуны скор яаж гаргаж байна? За нарийн юуны болохоор голдоо нөгөө радиусаар хэмжиж авдаг. Радиус болохоор хоёр тишээ бүтнээр болохоор 624 радиус. Юу вэ? Яагаад энэ 600? Радиусын тогтсон болохоор 314 байдаг. 314-ийг 2-оор үзүүлээ. 600. За яаж чаддаг вүлээ? Нийт хэмжээ. Радиусыг юугаар тэмдэглэе? Радиусыг математик хичээлээр үзсэн шүү дээ. Радиусыг ямар үсгөө? Энэ хэлжээ. Зүгтэй. Энэ мөн үү? Мөн тийм ээ? Энэ эр үсгээр тэмдэглэдэг тийм үү? За тэгвэл эдних тэр бүтэн нарийн юугийг болохоор зэрэг томыг хэмжүүлэх гэдэг юм багш. За бичээд томыг хэмжүүлэх гэдэг. Үгүй байна. Тийм ээ. За тэгвэл танахнаас томыг бичээд гэхдээ
сарын судлаад өнөөдөр цайлангаа хийж байна. За манайх юуны түгээс товчхон мэдээлэл хийсэн байгаа. Үүнийг танилцуулъя. За эртний түгээс товчхон. Эртний хүмүүс биеийнхээ доод хэсгийг хараад дааваараа өмсдөг байсан. Өнөөгийн үед бүхий адилхан болсон. Нэгдүгээр дайнаас хойш хүмүүсийн үзэл санаа өөрчлөгдөн юуг нь хөлний хэлбэр гаргадаг өн болон хувирсан. Юугийн шотланд ирчүүд өснөх офц болон өмсдөг. За юугийн хэлбэр хийц маягийн хувьд юугийг жакет хослуулж костюм болж өмсөхөөс гадна жилеттэй хослуулж бас үйлдвэрлэж чаддаг. Юугийг олон тал хэсгүүдээс бүрдгээр нь 2, 4, 6, 8 гэсэн оюунуудаар байдаг. За юугийг болохоор маш олон төрлийн зүйлээр чимгэж чаддаг. Жишээлбэл хэм бол одоо шүүс манай юу гэх цэцэг өнгийн цасаар цэцэг хашнаад тэрмэл цэцгийг ингэж хашиж яасан байгаа. За энэ гэхээр юугийн бас нэгэн чимэглэлийн төрөлтэй байна. Тэгээд бас юугийн дээр бүс хийж бас цахилгаан дарж ойлгуулдаг. За юугийн манайх гоёлын юуг авсан. Энэ гоёлын юугийг хаана өмсөх тохиромжтой вэ гэдэг. Гоёлын юугийг хаана өмсөх тохиромжтой вэ гэхээр шинжин, ууцал хэлэлцүүлэг мартинен баяр хамгийн дөрвсөн. Яа гоёлын юугийн нөлөөг яцаас бусдаас онцгой харагдаж байдаг юм. За гоёлын юуг бас нэг онцлог юм бол энийг айлва хүн нэг айлва баяр хийж явахдаа өмсөх илүү тохиромжтой. Ягаад гэвэл маш олон хүн байдаг. Маш олон хүн байдаг. Хүнийг бас өмссөн хугацаар нь дүгнж авдаг учраас гоёлын юугийг манайх сонгож авсан байгаа. Намайг гоёлын юугийн хагас нарын юугийн эсвэрээр авсан байгаа. Хагас нарын юугийн эсвэрийн зүйлээр гарахтаа болохоор сэт тэмцэх бид хоёр байдаг. Араа тусан болохоор төлхөөсний зөвлөдөө 3-10 жилтэй байгаа хагас нарын хагас нарын болохоор 628 тахаадаг. Хагас нарын болохоор шүүрийн зүйлээр бас сэт тэмцэх бид хоёр гаргадаг. Бид таваад тохмолтой 310 байгаа. Хагас нарын юугийг болохоор хагас нарын юугийн араад болохоор төлхөөсний төлөвөө 310 төгрөг хувааж өгдөг. Харин бүтэн нарын юугийг болохоор төлхөөсний төлөвөө 628 төгрөг. За одоо юугийнх нь хүнээс хэмжээ авах. За юу хүний биенээс хэмжээ авахдаа энэ хэмжүүлэх журам маань цэг цагсан нэгдүгээр хоёрдугаар хэм бол нарийн хувьд нэмэлт хувьд өмссөн байна. Тэгээд энэ хүмүүс хэмжүүлэгч хүмүүсийнхаа баруун галт талтан зогсож хэмжээг авдаг. За бэлгүүс хэмжээ биеэс хэмжээ авахдаа бэлгүүсний торгоос авдаг. Бэлгүүсний торгоо хамгийн нарийн хэмжээгээр авдаг. Гэхдээ нэг хүрээ орц цайтай хэмжээгээр авдаг. За энэ хүмүүс маань ингээд 63 байна. За дараа нь болохоор үзүүний торгоор авдаг. Үзүүний торгийг хамгийн бүдүүр хэсгээр авдаг. За энэ хүмүүс 83 байна. За суулийн өндрийг олохдоо бэлгүүсний торг буюу хамгийн нарийн хэсгээс үзүүний торг буюу хамгийн бүдүүр хэсэг хүртэл авдаг. Миний тогтмол хэмжээ нь 18 см байдаг. За одоо хагас нарын электронаар хэмжээний тацаг яаж бодох вэ гэдэг хэмжээ хийж байна. За эдлийн урттэй бэлгүүсний торгоор нэмээд 6 цагаагаар 2-оор үчиг хагас нарын юугийн экстралийн тацаг гэж байна. За бүгдээр хагас нарын юугийг хийе гэх юм бол бид бүхэн яадаг байх нь. За эдлийнхээ урттай бэлгүүснийхээ торгийг 6-аар нэмээд хувагаад нэгждэг байна тийм. Тэгээд хэдээр үржих нь вэ? 2-оор. Тэгэх юм бол та бүхэн байна. Яах вэ? хэмжээ авчих нь шүү дээ тийм. За маш сайн байна гэдэг юм нэ. За дараа цааш нь маш тийм бол хэмжээс ихтэй нийтэн бэлгүүсний торгийн хагас, хоёртны өмцгний торгийн хагас, гуравтны дөрөвний яв, дөрөвтний юугийн яв, тавтны нэмэлт хэмжээсүүдийг гэж авдаг. Юугийн хэмжээгээр За багш нэг юм асууч. Эднийхээс нэмэлт хэмжээ гэдээ гараад ирлээ. Нэмэлт хэмжээ бол яагаад нэмэлт хэмжээ байд юм болоо? Яагаад нэмэлт хэмжээ авдаг юм болоо? Яг үндсэн хэмжээс
хичээлсүүд нөгөө нэг шууртын үйл дээр ордог. Тэр Нэг хэмжээгээр Оюутны нас. насаас шалтгаалаад Оо зүйтэй. Намын юу гэнэ? Оюутны нас биш. Оо зүйтэй. Эсгээд оюухан зэрэг яах вэ? багсын хэмжээ Тийм. аваад Тэгэхээр зэрэг нэмэлт хэмжээ авч өгдөг байх нь шүү. Тийм өгдөг. За мөн. микро, мини, макс гэж байна. Манай яг болохоор өгдөгөө татсан юм. Өдгөөс арай бэлдээ. Ямар юу бүгдээр хийсэн болохоор Мини. Мини. Аюулгүй болохоор юуг ойлгоод цав ангид байдаг. Нэгт нь хавцрах байдаг. Хоёрт нь эрмэг нугаж байгаа. Гуравт нь эрмэг заднаа байхад нугаж байгаа. Дөрөвт нь дан даруулж байгаа. Тавхын эмжиг ба карт гоё юм байна. Манай багийн хас нарийн хүний сүлжээл нь гэхээр хэлбэр хэлбэртэй цаас ирж учраас яг сүлэн гарсан гэж байна. Хэлбэр хэлбэрээр гаргаж бичсэн байна. За тэгвэл оюух. Бид бүхэн маань одоо энэ юу бэ эсвэж одоо бид биесээ хэмжээ авсан чи яах ёстой вэ? Эсвэр байна. За эсвэр. Бэ гэж хэлбэрс гэсэн. Дөрөв бэ зэгээ аваа. Дээр нэг зэгийг олцоо. Бэ зэгээ Үзний төргөө хоёр тугааж өгөөд бэн нэг байна. За, хэгээс бэн гэдэг нь болохоор дискусны төргөөс хүссэн хэмжээгээр доош авах. Тэгээд авсан хэмжээгээ хэ гэж хэлсэн. Бэгээс өг болохдоо шатай битүүл цаар хэлбэрээр байрлаж байхаар ав. За, бэгээс бэ хоёрыг болохдоо үзэнийхээ төргийг хоёртой аваад нэг гэсэн үг байна. За, бэгээс бэ бүрийг болохдоо дискус нэг хоёроо дөрөвтэй аваад нэгийг хасаад бүрийг нэмнэ. За, бэгээс танаас болохоор бэгээс бэ дөрөв хоёр танаас болохдоо бэгээс бэ дөрөв тиймээс болохдоо бэ дөрөв хоёроо хоёртой аваад өгөөч яг голын хэлбэр танаасаа хэлнэ. За, тэгээд танаасаа За тэгвэл багш нэг юм асууч. Бэгээс Б2 энэ юуны эсгүүр вэ? Энэ хэсэг. арын Эсгүүр тийм ээ. За тэгээд та бэр болон зүйлээ энэ чинь болохоор энэний юу болохоор 12-аас 13 гэсэн тогтвортой байдаг. Энэс танаас болон тогтвортой байдаг. За тэгээд энээрээс өмнөхөд энэ шугамнуудыг нэрсэн ба энэ болохоор арын голын шугам, энийг хажуу хоёрын шугам, энийг ингэрийн шугам, холбооны шугам, дискусны шугам гэж энэ шугамнуудыг бас нэрдэг. Энэ Үзний шугам. Тийм. За бүгдээр тэгвэл юу богоёх. Тэгэхээр за юуг ханаас нэглээд хамгийн сүүл юу оёд болдог вэ? За бүгдээр ойлгож байна. За хамгийн сүүл ойлгож байна. За бүгдээр дээр юунаас хийж явах хоёр технологи яриад байгаа юм ээ. За нэгдүгээр нь юу оёд вэ? Бүрдэх хэсгүүдийн нийтийн нийлүүлж байна. Эсгээд бүрдэх хэсгүүдийн нийлүүлээд эсгээд. За эсгээд бүрдэх хэсгүүдийн нийлүүлээд. за тэгээд дараа танаасны шугамнуудаа нуугдаж гаргаж өгнө. за танаасны шугамнуудаа нуугдаж гаргаж өгнө. Дараа юуны хажуугийн оюутнуудыг за хормог ямар хэлбэрээр оюуж өгөх вэ? чи хүний өөрөө юу гэнэ? Ирмэг нөгөөч нөгөө нэг Ирмэг нуугдаад машинаар оюуж явна. Өшөө яаж яж явах вэ? Өшөө юу Гараар байна. за гараар оюутнуудаар оюуж явах бид бүх бас төрөж хичээлүүдээр өдөрт хичээлээр өгсөн байгаа. Гараар ямар оюутнуудаар оюуж явах вэ? Өшөө ямар оюутнуудаар оюуж вэ? Энгийн оюутнуудаар нийтдээ үзсэн тийм гоё чимэглэн ямар оюутнууд байдаг вэ? Оо хамаг оюутнаар оюуж явна. Өшөө ямар гоё оюутнууд байдаг вэ? За тэр чи ханаа оюут тийм ээ. За бид нар тэгвэл гоё чимэглэн ханаа оюутнуудаар бол энэ хормог бол гараарж оюуж явсан бас болох юм байна. Тийм ээ. За дараа. Оо зүгтээ. Дараа нь одоо дэлбэрээ цэцлэхээ Заавал бүх юм цэцлэхээ орно гэх юм. Эцэндээ танаа тавч хийсэн юм яа.
өөртөө байгаа зүйлээс хашигтай нэртэй. Ямар зорилготой хийж байгаа? Тэгээ заавал одоо бид бүхэн цахилгаан оёхгүй байж болох юу байдгийг байх нь. Байдаг тийм ээ ирзэнээр, тийм ээ уяагаар, үдээсээр, тийм ээ ямар хэлбэрээр өөрөөр гихнүүд тэрийг ихсээгээр тулгуурлах ойлгох юм. За дараа Дараа нь гоё зүйл байна. Кандал болно. за хамраа бол ямар юу гэсэн бэ? Один. За хоёрын хэсгсэн гэж тийм ээ. За хоёрын бүгд илүү танахаа ямар шаардлага давхаа хоёрын гооцоо шаардлага гэхээр юу илүү давхаа вэ? Түүний даалгавар хийсэн ба түүний одоо хүн хандах байдал одоо хүний сэтгэл нийцэх байдал тэр одоо шалгах хамгийн илүү. За тийм асуусан юм байна үүдээ. За байхгүй. Тэгээс шимбэлээд явсан бэ? Эдлийн хаврын гаргах томьёог мэдж авсан. Тэгээд илүү тодорхой тайлбарсан болохоор бүгдийг ойлгосон. Түүхээс нь болохоор нэг үүссэн гарах хөдөлгөөн юм. За ингээд нэгдүгээр багийн 3 дугааргийн хамт олондоо бүгдээрээ за ингээд за хамт бүгд за тараа үнэхээр за хамт доктор бүгдээрээ үнэхээр хийж байгаа учраас загуудаа үнэхээр за багуудаа үнэхээр за багуудаа гэдгээр одоо үнэлээд тулцсан тийм ээ. За энэ бүгдээр багуудаа үнэлээд үнэлгээгээ аваад багуудаа үнэлээд. За чиний баг ямар үнэлгээ хийсэн бэ нэ гэдгийг харах тийм ээ. За бүгдээр багуудаа үнэлгээд. За нэгдүгээр баг 2 3 дугаар бага тийм ээ. За тэр бүгдээр багийнхаа үнээр ачаа нэгдүгээр баг ер нь ямар энэ төсөд ажлаа хамгаалсан бэ гэдгийг 2 3 дугаар багийнхаа үнэлж. За 2 3 дугаар багийнхаа. За энэ дээр наа. Тэгээд таагаар шиг мэдээлэл илүү энэ дээр наа. Тийм ээ. За 2 дугаар багийнхаа баха 1 3 үнэлсэн тийм үү? Нөгөө хоёр нь үнэлсэн шүү дээ. За нэгдүгээр үгийг үнэлж байгаа баха 2. За 2 үнэлээ. За 2-ыг 3 1 2 үнэлсэн. За батнаач гараа. За дараа. За 2 дугаар байгаа. 2 дугаар байгаа. 2 дугаар байгаа. За 3 дугаагийн үнэлээ. 3 дугаагийн үнэлээ. Үнэлсэн үү? 3 дугаагийн үнэлээ. За ингээд та бүхэн маань энэ багуудыг бол бидэнд ойлгомжтой шин мэдээлэл зөвлөсөн байна. За бид нар оновчтой хийсэн байна, ойлгомжтой байна гэдэгтээ багуудаа та бүхэн үнэлжлээ. За энэ үнэлгээтэй чи багшийн санал нийлж байгаа юм тийм ээ. Манай багийн хүмүүс өнөөдөр маш сайн ажиллаж өөртөө хэрэгцээтэй мэдээллийг олж авч өөртөө тохирсон юу хийх чадвартай, эсвэл чадвартай болсон байна тийм ээ. Ингээд та бүхэндээ өнөөдрийн амжилт хүсье. Цаашдын сурлага хөтөлбөрт. За баярлалаа. За бүгдээрээ гэрийн даалгавар. За гэрийн даалгавар. За дараагийн бүлэг сэдэв маань хос зүй болж байна. За хос зүй. За хос зүйдээ зүүний бүлэг сэдэв орж ирээд дахиад төсөлд ажиллаа бүгдээрээ хийлээ. За нэгдүгээр бид нар бол багц хэрэгслийг уншиж ирнэ. Нэгдүгээр. За 2 дугаар зүү утастай ирхэн. Тийм ээ? Хос зүйтэй ирхэн. За дээрэс нь утастай ирхэн. За бүгдээ дагаад тэмдэглэсэн нөхдөдөө. За бичээ дууслаа. Баярлалаа. За сайн амраарай бүгдээ.